Улсын ноёдох оргил отхон тэнгэрэн зууж улсын наадмын зурхайда алтан жолоогоор бүсээ төрсөн галбиран зүрл шүүгүй хурдан борын дахилнэ төгөлдөр монгол наадамда төрлөг нэмэ цэргэнэмдэ. За сайн байцгаана уу. За нийт Монголынхаа ард түмэнд одоо энэ ирж байгаа баяр наадмын мэнд төргийа. Намайг Арангаа аймгийн Цэгэр сумын хараад аймгийн алдарт байж Очирбат гэдгээ. Энэ хавраас ахуулаад бэлтгэлээ хийсэндээ тэгэл энэ жилийнхаа наадамд хавар 5 сарын дундаас ахуулаад булганы баян нурд ногоонд байж байгаа л 6 сарын ихээр ирээл тэгээд ерөнхийдөө бэлтгэлээ мордын ажлыг эхэлсэн. Тий. Одоо нэг 24-5 морь байгаа юм болоо да. Тэгээд нэг энэ хавар нэг 3 аймгийн бүс дурлцсан баг. Тэгээд сүүлд ирсээр энэ Хойтлын аймгийн Арангаа аймгийн Захир сумын аймгийн 9 насны аймгийн бүс дурлалдаад ирсэн. Тэгээ баг саг наадмуудаар ерөнхийдөө гайгүй дурлцсан. Одоо ерөнхийдөө маргааш аймгийн наадмын сонгуул насаар эхлэх гээд тэгэл аймгийн наадмуудаа мордуулах гал ерөнхийдөө бэлтгэлээ хийгээл гэж байна да. Одоо ерөнхийдөө азраг гэвэл манад одоо нэг л азраг байгаа. Тэгэл бус наснууд нь ерөнхийдөө 3-аас дээш ерөнхийдөө байгаа. Тий. Тэгээд одоо нэг аймгийн бүсийн наадмаас одоо энэ хавраас хол аймгийн бүсийн наадмаас чинь 2 төрөө 7 хайрыг авсан болов аймгийн бүсийн наадмаас. Тэгээд одоо тэгээд энэ жилийн аймгийн дурлалт аймгийн наадманд дурлах гал тэгээ байж. Сая энэ Эрдэнэ улган сумын наадам болсон чинь нэг 5 үрээ харигдсан баг. Тэгээд баг жижиг наадмаар энэ жил морь ууж энэ жилийн уяа хэлсээр нэг бүх наадмуудаа оруулах юм бол нэг юм цаас нэг гайгүй директор болчихж байгаа хаа. Тэгээ сонгуул дээр энэ хамгийн наан зогсож байгаа энэ манай нэг үеэл ах байд юм а. Тэрний азраг над дээр өгддөг. Тэгээд энэ сонгуул дээр ганцхан азраг мордно. Тэгээ сонгуул дундад нэг үрээ маань мордно доо. Маргааш бол сонгуул англиад угаас 2 л юу мордох юм. Мордох юм. Энэ одоо энэ нэмнэт яваа галтар үрээ сонгуул дундад мордох юм. Манай өвөө энэ нэгдлийн адууч хүн байсан гэсэн. Манай ах нар мах нар л тэгж ярьдаг. Тэгээ би бол яг энэ ч ганц нэг багасаа баг жижиг байхдаа ганц нэг хүүхэд байхдаа ганц нэг морь унаал тэгж байгаа л энэ Монгол улсын алдарт байж Дундгой аймгийн Дэрэн сумын хараад Монгол улсын алдарт байж Бараг Бат Эрдэнэ гэдэг манай ах шиг Гүразрын Бат Эрдэнэ л гэдэг юм л да. Олон түмэн Бараг Бат Эрдэнэ л гэж ярьдаг. Тэгээ ахыгаа дагаад тэдний ерөнхийдөө морь уух хэрдэнд багшаасаа суралцсан да. Тэгэл одоо багийнхаасаа сурсан одоо заасан мэдсэн тэгэл тэр ажил арга ухаанаар л одоо энэ ч нэрэл морь ууж энэ гэж 2020 онд анх нутагтаа ажил морь уусан да. Тэрнээс хойш нутагтаа сайхан уралдаж байна. Сумын алдарт гэдэг цолыг чинь би 2022 онд авчихсан санагдаж байна. 23 оны 100 манай Цэгэр сумын 100 жилийн болоод тэгээ би тэр 100 жилийнхаа байгаас азраг харагдуулаад 2 их насны морь аман үзүү 3 гээд соёолон аман үзүүдүүлээд 2 хязаалаа харагдуулаад 1 даага харагдуулаад тэгээд тэр жил би нэг аймгийн бусын наадмаас нэг 21 харагдвал авч ирсэн баха. Бүрэнгаа мангаа гэл ингээл тойр зуралдаал. Тий. Тэгээд 23 оны өвөл би аймгийн алдарт цол авч ирсэн. Дорж алтан гэрэлгээ түүний унгаа азраг байгаа. Унгаа адуу байгаа. Тэгээд Санжаа сөрөнгийн Бомын Эрдэнэ гээд манай ах шүдлэн үрээ байхад нь ах тэр авч ирсэн. Ах авч ирсэн. Тэгээд шүдлэнгээс хойш ерөнхийдөө баг саг наадам сум тэгэл одоо сая энэ Захирын аймгийн бүст сонгуул насанд аригдсан. Дорж алтан гэрэл гэдэг хүний сарт гэдэг азрагны төлөлдөө. Тэгээ одоо энэ жил эн чинь гавшиг азраг болж байгаа. Чамаар морь уух сонирхолтой хүн хэр байлгүй? Бага. Тэгэл манай энэ Өөрөнгө харны нэг ах уу байдгийг хүрлээгээд Батүрл гэдэг нэг ах байгаа. Тэгээ энэ манай нэг Батлагын Жамбал гэдэг манай энэ малын эмчдүү манай бас надтай хамтраад минь эмч хийгээд тэгээ битэр морой уяад тэгээ байж идэх. Тэгэхээр энэ Бомын Эрдэнэ гэдэг манай нэг ах уу. Манай энэ Цэнхрийн Пүрвдөржи Манлаа хоёр гэдэг бас манай нэг ах байгаа. Тийм над дээр ч бас гайгүй юм бэ. Бас манай нэг найз байгаа. Хотод байдгийг Баттарж гэдэг бас нэг залуу бий. Гайгүй хүмүүс байгаа. Нэг гайгүй хүмүүс нэг 4 5 7 8 гэл ингээл 20 градус дуу. 20 тэ ууж байгаа. 26 7 байна уу? Энэ манай энэ Батлагын Жамбал гэдэг энэ дүүгийн үрээ байгаа. Намдгийн үрлээ байгаа. Мөнгөн гушууд гэдэг азарганы төл. Нодлон дааг
сөнгөд 3 харигдчихсан баха. Тэгээ энэ жил шүдлүүрээ энэ хар орны бүст хавар харигдаад тэгээ сая энэ зууныхаа эхний уралдаанаар энэ захирын бүст шүдлүүрээ аймгийнхаа бүст төрүүлээд тэгээ одоо аймгийнхаа наадамд орох гол байж байгаа. Энэ зууны эхнийхээ уралдаанаар төрүүлчихээ тэгэл байж байгаа тий. Тэгээ энэ халзуурээ болохоор манай энэ Үрэнгай аймгийн хар орон сумын яриад Батүрлгээд Насаг дөржийн Батүрлгээд ахын унган үрээ байгаа мó. Сая энэ 2 уралдаад нэг баг наадамд харигдаад сая энэ Эрдэнэ улган сумын наадамд харигдчихад одоо тэгээ аймагтаа уралдах гал бас үлээж байгаа. Тийм Үрэнгай аймгийн хар орон сумын яриад Насаг дөржийн Батүрлгээд тэр ах юм бас үрээ байгаа юм. Тэгээ энэ хавар анхныхаа уралдаанаар нэг баг наадамд төрүүлээд тэгээ сая энэ мандлын бүст бас төрүүлсэн соёл үрээ. Энэ халзан даг энэ 100 угаасаа анхныхаа уралдааныг өчигдөр уржигдөр хийгээд ирсэн. Энэ Үрэнгай аймгийн Эрдэнэ зүүн үеийн 440 жилийн аа гэдэг тэрэнд анхныхаа уралдааныг угаасаа уралдаагүй даг анхныхаа уралдааныг хийгээд тэгээд дайргийн 5-аар орсон. Тий. Тэгээд энэ манай энэ хүрлээхийн тэр араб боразрааных нь цэвэр боразрааных нь төл. Тий. Тэгэл одоо аймгийнхаа наадамд бас мордох гол бид ажил хийх гээл өчнө. Тий гусран даг. Ерөөсөө уралдааг байж байгаа л уржигдрал хамгийн анх уралдаал. Тэгэл яс. За ашрахт очроо. За. Манаас гарч. За нийт Монголынхаа ард түмэн тэгээд баяр наадмын минь төргий. Тэгээд дэн чохтоод сайхан наадараа л гэж хүсэе өрөөё дөө. Очрооны их шүтэнтэй отхон тэнгэрийн тодмонлайда оннож зайсан ажнаа хүлэгээ